Сайн байцгаана уу? Бэлэг цэний аманд буюу Сүхбаатар дүүргийн 20 дугаар хорооны урд байрлах дөрвөн улирлын цэцлэнг та бүхэндээ танилцуулъя. 400 м квадрат газартай, 80 м квадрат мансарттай, хоёр давхар байшинтай энэхүү цэцлэн маань Төв замаас 500 м-т байрладаг. Үүдэндээ гүний удагтай, эрүүл, тэгшхэн, намаг цэвдэггүй юм газарт байрладгаараа давуу талтай. За, цэлгэр том цонхтой учраас нарны элчээр маш сайн халдаг. Өрөө болгон нэмэлтээр цахилгаан халаагаараар халдаг байгаа. Ариун цэргийн өрөөний хувьд дотроо нойлтой, дүүштэй, халуун усны бойлууртай, цэвэр усны асуудлаа бүрэн шийдсэн. За, хоёр давхар руу гардаг шатны хэсгийн хувьд маш аюулгүй хийгдсэн гэдгээрээ давуу талтай. Гаднаа нэг тооны бохирын соруулдаг ёнкстой, хашаан дотроо мөн гүний худагтай. За, энэхүү цэцлэнгийн үнэ болон бусад дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл та доор утсанд холбогдоорой.